болаа гэдэг. Тэрэг засгийн газар төгсөл тэр үүргийг. Тэгээд тэрнийхэн дагуу засгийн газар шийдвэр гаргаад за гэрээндээ өөрчлөлт оруулмаар байна аа бас одоо ярьж хэлцэх юм үзэндээ байгаа шүү дээ гэдэг асуудлыг бол тавьсан. Тэгээд тавьсанд тавтал за та над гэрээгээ хараа гэдэг. Улсын хурлын төр хилцэжсэн гэрээс өөр л болц байсан л да нэг залт бол. За энэ улсын хурлын 57 дугаар тогтоолд бүрэн нийцж байгааг нотлоо гэдээ гар усаар зурсан байсан. За ер нь бол зүгээр дэлхийн нийтийн энгийн жишгийг харахад бол альваа гэрээг цас сайжруулах. Тэр үл яж нэг хоорондоо тохирсон тохиролцоог ойлгомжтой болох гэдэг асуудал өдөр тутамжи үүсгэдэг процесс. Харин улс төрийн шийдвэрээр ингээд тулах гэдэг асуудал нэг цомжгүй байна гэдэг юм. Ийм ойлгоцгийг бол монголчууд бүгд ээ авсан баг. Одоо нэг ашиглалтын лиценз хүлээж байгаа эдийн засгийн эрхлэлтэнд орох боломжтой ордуудаа яаж явуулах вэ? За асуудал цэгцэрлээ шинэ бүрнөөс. Эрхлэлийн лиценз дээр л ямар ч асуудал байхгүй. Ганцхан хайгуулын засгаа зөвшөөрөл хаагдсан байгаа. А тэрийгэл яг ойлгомжтой. За одоо Монгол улсын нутаг дэвсвэрээр яг харж байгаа л утар гөрөөр энэ энд бол хайгуул хийж болно гэдэг юм байлаа л явчихлаа. Тэр одоо бол хөрөнгө оруулалт бол ерөнхийдөө буурчсан байж байгаа. Тэгээд валютын ханш 1800 гараа авчлаа. Төгрөгийн үндсэн ханш нь бол ерөнхийдөө сулраад ирлээ шүү дээ. Ер нь нэлээд сулрчлаа. Тэгэхээр ер нь одоо бид яг ийм үед юу хийх шаардлагатай вэ? За нэгдүгээрт хөрөнгө оруулалт буураад ирсэн гэдэг дээр бол бид бас нэг ойлголцоо нэгтгэх хэрэгтэй юм шиг байгаа. Би оюутлын анхны хөрөнгө оруулалт 2012 онд дууссан. 11-12 онд бол за нэг 1.8 2.4 тэрбум долларын хөрөнгө оруулалт орж ирж байсан. За Монгол улсын тухайд 18 оноос 12 оны гадаадын хөрөнгө оруулалтын аваад үзэхээр 87% нь оюутлын хөрөнгө оруулалт байдаг л да. Тэгэхээр энэ дээр бас бид ухаалаг ярих хэрэгтэй юм шиг байна. Төр дэлж байгаа бүх хүн одоо ингээд дэлхийдээ яраа улсаараа компаниараа үйлчлж яхад за одоо ингээд буурчлаа гэж хашгираад агчна одоо их цохимжгүй байхгүй юу? Одоо хөгжилтэй орнуудад бидний энэ зах зээлийн эдийн засгийн нийгмийн нарчлалыг сонгосон оронд бол энэ замыг туусна л да. Тэгэхээр энэ дээр биднүүд бодолцох хэрэгтэй юм байлээ. Тэ. Тусмаа улсын хурал дээр тангар өргөдөгдөө. Тэ. Тэ. За улсын нийт иргэдийн эрхчлэгийг дэдлэнэ, Монгол улсын хуулийг дэдлэнэ гэд. Тэгэхэд холбогд төрийн байгууллага яг судалгаа гаргаж чад. Тэр нь шал өөр юм яриад байд. Ингээр чинь өөрөлдөл юу нэг нийт иргэдийн эрхчлэг биш. Зүгээр бүр эсрэг юм болчиход байгаа байхгүй юу? Уг нь бол энэ дээр бол хуулинч байгаа, улсын хурлын ёс зүйн дүрмж байгаа. Энэ дээрээс бид бодолцох шаардлагатай байна л гэж ингэж. Манай урд хөрш том зах зээл маань сүүлийн 30 жилд ажил дүрийг их төлхөө хөгжүүлж байгаа л та. Сүүлийн 10 жилд хотчих үйл явцаас идэвхтэй явуулаад байна. Тэгэхээр ажил дүрийн гол талх уусан түүхийдүүд нь бол манад байна, хангалттай байна. А энийг эдийн засгийн эргэлтэнд оруулъя гэдэг ихээр бас агцтай юм гарахгүй байдаг. Өнгөрсөн онд бас ингээл бондноос мөнгө өгсөн боловч тэрийг явуулахгүй гэдэг юм шүүмжлэл байна л та. А яг би тэнд хариулъя. Гэхдээ валютын ханшин дээр нэг зүйл хэлэх гэсэн юм а. Сая анхудаа 14 оны эхний удирдлагын байдлаар гадаад худалдааны тэнцэл 9 сая доллар юм. Хасагтай болсон л тоо. Аа тэгвэл 10-11 гэдэг ингэж ярихад бол 3-4 тэрбум долларын алдагдалтай ажилласан. Гадаад худалдааны тэнцэл. Аа тэгвэл мөнгөний хатуу бодлого явуулж ирсэн. Маш амархан. Монгол банкны хаан бодлого хөвөл өсөлт чинь өсөж чинь. Бараг 14.5 хүрсэн баг. Өнөөдөр нэг 10.5 та байна уу те. Ийм л юм болж байна. Тэгэхээр улс орон бол яаж юм гэхээр тэр гадаад худалдааны алдагдал. Одоо шил бид хоёр ингээд 8 байх хэд хоёул ядах цааш ашигтай байя гэдэг. Ийм 8 хийх хэрэгтэй юм л да. Тэгэхээр энэ хугацаанд бол хэдийгээр яг мэдээж бодвол тийм бодвол шүү дээ. Энэ гадаад худалдааны алдагдлыг арилгахын тулд бас валютын ханшаар зохицуулсан юм байгаа бах. Тийм. Тэгээ энэ бол нэг айхтар бодлогоч биш. Тэгээ юу зүгээр хөгжилтэй оронд дээд сургуульд инженерийн боловсрол төр зүгээр л заадаг нэг юм асуудал байдаг. Тийм зөвсөлт хийсэн бахаа л гэж ингэж хэлэх байх. А бид бол ганцхан худалдаа авахчтай нэг тийм тал бий. Тэгээ тээврийн зардал өндөр байгаа. А сүүлийн 4 жилийн аваад үзэхэд яг одоо хамаг юм шахдаг. Одоо экспортын бүтээгдэхүүнийг шахдаг хэд тусын тухайд бол бас маш тийм хэрсүү бодлого явуулсан.
яаж юм хэрэг ерөөсөө эдийн засгийн доктортой өсөлтийг ангая а гэдэг бодлого юусан. А энэ дээр л хятад улсын эдийн засгийн өсөлт нь ч аж үйлдвэрийн өсөлт нь ч 2009-89 онд бол 10% давж байсан бол сүүлийн 4 жилд бол яг зүгээр нэг 7-8 хооронд л барьсан. Энэ бол маш зүв. А бид чинь бол одоо яаж яах хэрэг хөөс эдийн засаг дээр явж байгаа. Тэгээ 11 онд Австрал улсад одоо үер болоод тэгэл дэлхийн нүүрсний одоо хамгийн том тоглогч нүүрсээ нээлж чадах болтол манайхан бид нүүд нээлүүлсэн. А тэгэл ингээд эдийн засаг тэтэй хоорсож юм л гээдээд. А тэгсэн мөртлөөсөө нөгөө олсон орлого ингээд билээр нь тараачдаг. Жишээлбэл бэлэн мөнгөөр бол 1.9 их найддаг үрг тараасан л да. Тэгээд энийг зүгээр 12 долларын ханшаар бодоод үзэхээр нэг 1.3 орчим тэрбум доллар. Энэ бол ингээд бодоход 700-аас 800 км зам тавьж гарал хөрөнгө л дөө. Ер нь бол улс төр ингээд юм докторгүй байгаад байна. Давхар дэлийг тайлгий гэл яриад байна. Хоёр хүний нэр маш их тодорхой дурдтай таа. Эдийн засгийн хөгжлийн сайд Батбаяр, Уулуурхаан сайд Гав Игнар хамгийн түрүүнд давхар дэлийг тайлах хэрэгтэй гэдэг. Энэ дэр таны байр суурь ямар? Мэдээж хуулийн төслийг хилцгээ болоо буцаацсан. Гэхдээ янз бүрээр буцаагаа засгийн газрыг өөрчлөх, дотоос нь сайд нарын солих ийм арга хэмжээ авах хэрэгтэй гэдэг хүмүүс яриад байна. За одоо зүгээр ярилцж байгаа асуудлыг аваад үзвэр зүгээр хуулийн хавьд яг давхар дээл гэл баахан ярьлаа. Бас нэг хурууны хээ гэл баахан ярьлаа. Энэ хугацаанд жишээлбэл энэ ашигтналлын тухай хуулийг энэ эдийн засгийг идэвхжүүлэх тэр нэг боонд асуудлын тэрэг шийдсэн шал өөр байх байсан болов уу гэж ингэж бодож байна. А одоо жишээлбэл зүгээр Японыг ингээд харж байгаа дэд сайдар хүртэл дэд сайд нар хүртэл улсын хурлын гэж юм байгаа. Тэр яаж юм гэхээр төрийн албанд ингээд тасгаж байна. Тэ төрийн албанд тасгаж байна. АВС-ийг хөгжүүлж байна. А тэгээд парламентер жинхэнэ одоо юм уншчихээж одоо конопо дартаг улс орны иргэдийнхээ уйлтай хангах үлгэр дууралтай байх тэрийг яваа. А одоо юу нэ төрийн холбогдох байгууллагаар Монгол банк гэдэг юм уу сан хөвгийн зохицуулах ороч гэдэг юм уу тэрний ингээд судлаа тавьдсан юм дээр мэтгэлцдэг. Бүр энэ чиглэл рүү ингэж явж байгаа аахгүй. Тэгээд энэ чиглэл рүү явах хэрэгтэй болов уу гэж ингэж үзгэр биний бодлоор бол гүйцэтгэлтэй жаахан ирэх хэрэгтэй хэрэгтэй. Парламентийн гаднах гүйцэтгэл гэдээ байдаг юм л да. Ард нь ингээд сонгогчдөг. Тэгтэл нөгөө сонгосон ирэх хэрэгчд нь адилаа явуулахгүй явуулах гэтэл нөгөө цунк нь ингээд бүх юм дээр эсвэл дээр асуучдаг. Тэгэхээр үгүй энд тохиолдолд юу ч ажиллах боломжгүй байна. Энэ парламентыг тараалаа гэдэг. Тэр л явчих хэрэгтэй юм шиг. А дараа нь энэ парламентийн гишүүдийн тог жаахан нэмчихэд бас зүгээр баг. Тэгээ нэрэс ч юм уу хэд ч юм те. Энэ бас зүгээр хаал гэж ингэж бодлоо. Тулгын сайд давхар дийлээ тайлхая гэд хэлсэн байгаа. Тэгэхээр стратегийн чухал салбарыг ачвж байгаа сайд хүн ажиллаа өгөхөөр засгийн газар цохилдөх үү? Та ер нь юу гэж харж байна дотрын байгаа хүний хувьд? Яг хөөе тэгээд энийг одоо арс намч нь парагцтай тэгээ олон янзын үсэл бодлыг бас тэгэлд ингээд очир зүгөө олцох баг. Зүгээр надад л харамсалтай санагдчих. Монголын ард түмэн ардчлалыг дэмждэг улсууд ингээд батлаг бид хоёрыг 3 удаа сонглоо л доо. Тулг маань 2 удаа засгийн газрын гишүүн байлаа. Тэгээд ингээд өөрөө одоо болио гэж байгаа нэг ийм асуудал байна. За ер нь бол жишээлбэл батлаг сайдын тухайд бас нэлээд том сэтгэнэ. Би бас нөхрийг ойлгоно. Том сэтгэгч. Жишээлбэл энэ төмөр замын бодлого гэж оруулж ирээд төмөр замыг Монголын ард түмний анхааралд оруулж чадсан. Тэр бол мундаг. Тэгэхээр таны хувьд бас улсын хурлын гишүүнээр 3-аа сонгогдож байгаа юм гишүүн байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд та ер нь яг ямар ямар ажлыг, ямар үр бүтээлтэй ажлыг хийж гүйцэтгэв? За, би ч тэгээд яг одоо шилэл та өөрөлд ордон гэдэг хамт хэлж байгаа. Өөрөлд өөрөг голжил яддаг юм л хүн л дээ. Тэгээ яг хөө зүгээр ганц нэг хийсэн айлууд бол байгаа бах. Тэгээ жишээлбэл би нэг Монгол улсын үндсэн хуулийн заасан иргэн бүр газар өмтлөх хэрэгтэй гэсэн байтал өрхөр гэд заасан байсан. Тэрийг өөрчилчихсэн. Тэр үндэх бахархж явдаг. Ер нь аливаа улс орныг бол төрхөөс илүү ажил хийдэг хүмүүс авч явдаг л да. Тэгээд ажил хийдэг. Тэгээд шил гэр бүлэрээ ажил хийж болно, малчд байж болно. Тэгээд жижиг дунд үйлдвэрийн тухай хууль, жижиг дунд үйлдвэр гэдэг ойлголцыг бас Монголд авчирч тэр хуулийг санаатлж батлуулж ирсэн. Тэгээд тэр бол бас гайгүй зүйл болов гэдэг. Өрсөлдөөний тухай хууль бас хүнд юмнууд дундар гарсан.
өнөөдөр хуулийн зөв хэрэгжүүлэх юм бол маш сайн байгаа гэдэг. Тэгэхээр олон зүнд юмнууд би энэ Монгол улсын үеийн улсын хурлд байсан энэ 76 гишүүн гэдэг чинь бол бас услаар төмөн сонгогдсон юм шиг ах юмтай олсууд байдаг. Гэхдээ тэр цөөн болчоор л бүх юм дээр эсрэг гэдэг тэр тангараа бодох хэвээр тэр ойлгох бол бас энэ асуудал бас гэж юу. Ер нь бол парламентын цэцгэлтэй орно. Цонх нь цонх шиг, олонх нь олонх шиг байж л ус орон хөгждөг. Хоёрт нь би бас нэг Япон Монголын харилцаан дээр байсан. Гэхдээ энэ сайхан одоо ус орны би иргэн хүн учраас үнэхээр энэ харилцаан дээр бас олон чухал айлууд хийгдсэн. Тэрний хэрэг ихээр би хувийн ажил ярьдаг учраас их ойлгод юм шиг байна. Би энэ Улаанбаатар хотод ерөнхий боловсролын сургууль хэрэгтэй байна гэдэг 50 орчим сургууль баригдсан бас. Тэр нагны санаачлагч нь байлаа. Олон улсын онгоцны буудлаа үнэхээр Монголд хэрэгтэй шүүгээд OECD-гээ дэлхийн том гүрнүүдийн шийдэл гаргадаг тэр нэг ажил болж ах шиг байна. Монгол улс мэдээж хоёр том хөрштэй. Тэгээ хоёр том хөршвөл дэлхийн зах зээлд ихнэ тавдардаг. Тэгээ мунд хөрш тэгтэй. Бидэнд бас агарын тээвэр, гурав дахь хөршийн бодлого хэрэгтэй. Тийм учраас тэр эдийн засгийн чөлөө тодтолтой хэлцээр Азийн бол эдийн засгийн түншлэлийн хэлцээр байгуулах судалгаа хийж байгаа тавьцаа одоо тэр бас ажил болох гэж байгаа. Ийм асуудал байгаа. Та одоо улсын хурл засгийн газар аль аль нэг гишүүнд байгаагийн хувьд асуулт та. Тохиолдолд та дүнгийн саярлаа цөөхөн цөөх шүү байж чадахгүй нь гэж нь. Олон хой бас яг олон шүү байж чадчихна. Тохиолдол яг одоо ингээд хөвлөхний хамгийн анхаарал татж байгаа сэдв бол эргээд Монгол ардын намтай хамтрая. Ив нийтлийн засгийн газар байгуулъя гэдэг нь танаа нам дотор энэ намаас гарч байгаа юм уу гэж шүү. Тэгэхээр аль хэдийн энэ засгийн газрыг энэ чиглэл рүү явуулах гал тэр хөтөлч үү гэж хараад байна. Иймэрхүү үзүүл байдаг л да арлсанор энэ төвд бас байрлаж явах хөстэй. Ер нь бол арлсанын бүлэг дээр ч юм уу гээзэлч ийм асуудал яригдааг. Арлсанаа олон хүш олон хэрэг бүрдүүлж байгаа. Тийм. Тэгээд яг байж байгаа байдлаар л байгаа шүү дээ. Тэгэхээр юуанда тэгээд яригдах юм байгаа. Ер нь бол бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй болов гэж би боддог. Зөвхөн хувийн хавьд хэлж байгаа. Олон жил ингэж явлаа. Орон нутагч, улсын хурлтч, нийслэлч ерөнхийлөгч сонголт бид нэг та нар гэрх барайтах гэж сонгоцсон шүү дээ. Тэгээд тэр ардлыг дэмжижээс уусууд нь бас ингээд энэ засгийн газар энэ орнд тийм сайхан атласа гэж бодоол явж байгаа байлгүй дээ. За баярлаа. За баярлаа. За эрх хэм үзэгчтэй улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг үүгээр өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочин улсын хурлын гишүүн Уулуурхан сайд Ган Хуйг байлаа. Танд баярлаа. Баярлаа. За баярлалаа.